This is the main plant. Ultrasonic компаниас санаачлан өөрийн түнш Итали улсын Sire фермтэй хамтран насосны төрөл ба сонголт сэдэвтэй сургалт семинарыг зохион байгууллаа. Энэхүү сургалт семинарт хувийн хэрэглээнээс эхлээд уул уурхай, газар тариалан, үйлдвэр, хөдөө аж ахуй зэрэг бүхий салбаруудад шаардлагатай насос хэрэглэгч байгууллагууд хамрагдсан юм а. Мөн манай улсад тулгамдаад байгаа насосны технологи болон чанарын асуудалд дэмжлэг болох үйц ихээхэн үр дүнтэй сургалт семинар боллоо хэмээн зохион байгуулагчид болон оролцогч байгууллагууд үзэж байгаа юм а. My name is Mario Pellicci. I'm the manager. Sire фирм нь насосны бүх эд ангиа Итали улсад үйлдвэрлэдэг бөгөөд 65 жилийн туршид хийсэн судалгаа шинжилгээ тасралтгүй инновацийн үр дүнд бүтсэн гүний болон газрын гадаргуун насосуудыг дэлхийн 120 гаруй улсад нийлүүлж байна. Sire фирм Ultrasonic компанитай цаашид илүү олон чиглэлээр хамтран ажиллаж манай тоног төхөөрөмжүүд Монгол улсад ихээхэн боломжийг авчирна гэдэгт бид итгэлтэй байна. Italian company The Netherlands, and I want to advise Өнөөдөр зохион байгуулагдаж буй энэхүү Sire фирмийн сургалт насос хэрэглэгчдэд ихээхэн үр дүнтэй сургалт болж байна. Дэлхийн олон улс орон Итали улсын Sire фирмийн насосуудыг хэрэглэдэг. Sire фирм бол насос үйлдвэрлэлээрээ дэлхийд тэргүүлэгч фирм юм. Энэхүү фирмийн насосуудыг хэрэглээг таниулан Монгол улсад эдгээр тоног төхөөрөмжүүдийг нэвтэрснээр монголчуудын хувьд маш их үр ашигтай юм а. The pumps, but 1929 онд байгуулагдсан Итали улсын Sire фирм нь насосны бүх эд ангиа дотооддоо үйлдвэрлэдэг бөгөөд дэлхийн 120 гаруй улс оронд өөрийн албан ёсны төлөөлөгчөөр дамжуулан дэлхий дахинаа 700 гаруй төрлийн насос үйлдвэрлэн нийлүүлж байна. Өнөөдөр дэлхий даяараа насосны хэмнэлттэй төлөвлөлт ба үр ашигтай хэрэглээний талаар ярьж байна. Үр ашиггүй хэрэглээг бууруулах, цэвэр усыг зөв зохистой хэрэглэх тухай ойлголтын гол нэгдэл нь технологи юм а. Дэвшилтэт техник технологи бүхий дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн усны насосыг ашиглах нь үйлдвэрлэлийн бүх салбарт зайлшгүй шаардлагатай асуудал билээ. Гадаадын мэргэжилтнүүд ирж байгаа юмд оролцож байна. Гэхдээ Бруно Сант компаниас оролцож байгаа. А надад бол таалагдж байна. Ер нь бол орчин үеийн сайн мэдээллүүд өгнө гэж бол итгэж байгаа. Ер нь Ultrasonic компани бол одоо түрүүнд явж байгаа, тийм ээ. Дулаан түгээлт яг одоо тулгамдсан асуудлуудыг бидний энд одоо тэр өнөөдөр яг одоо миний ухасарч байгаа юм дээр ч юм уу те хэрэгтэй мэдээллүүдийг өгч байгаад би их баяртай байна. Итали улсын бүх төрлийн насосыг Монгол улсад Ultrasonic компаниар дамжуулан нийлүүлж буй бөгөөд хувь хүн албан байгууллагыг хамтран ажиллахыг урьж байна. Split case pumps means.